Одоо бид нар сая экспортын баримжаатай эдийн засаг гэж ярихад ард нь энэ юу нэг энэ үгэн дотор хурангуулаад орчиж байгаа юм чи юу гайлын татврын бодлого ямар баах вэ? Татаасын бодлого ямар баах вэ? Зээлийн бодлого ямар баах вэ? Зээлийн хүү ямар баах вэ? Стандартын бодлого ямар баах вэ? Тэ? Техникийн шаардлагуудын бодлого ямар баах вэ? Байгаль орчны шаардлагууд үйлдвэрлэлд хамгийн том тавьж байгаа зардал нэмэгдүүлээд байгаа юм чинь байгаль орчны шаардлага байна шүү дээ, тэ? Энэ ямар баах вэ? Оюуны өмчийн асуудал ямар баах вэ? Гадаадын хөрөнгө оруулалтын бодлого чи ямар баах вэ? Энэ бүгд нийлжээч экспортын баримжаатай. Экспортын баримжаатай гэвэл нэрлэнгүүт экспортлж байгаа салбарууд дээр ямар ямар дэмжлэгүүд өгөх вэ? Энэ дээр нөгөө ачааллууд, энэ дээр бодож байгаа тэр дэмжлэгийн бодлого нь айгүй тодорхой болоод өөр болоод эхэлж байгаа. Энэ үгний чар бүхэл бүтэн эдийн засгийн бодлогын маш олон арга хэмжээнүүд өөр болж чагсаж байгаа бохоо. Тэгжээд сая экспортын баримжаат. Түүнээс нэг дараг хэлчихээд экспортын баримжаатай болохгүй шүү дээ. Тэгэнгүүт экспортын баримжаатай ингэж болгохын тулд олон юм ярилгуугаар бид жишээлбэл юу хийж ажиллаж байгаа гэхээр худалдан төлөвлөгч газруудыг нэ. Яагаад гэвэл тэнд зах зээлийн чинь нээдэг хүн байх хэрэгтэй болж байна. Тэгээд нэг хүн биш, худалдааны төлөвлөгчийн газар гэдэг чинь тусдаа статустай дипломат төлөвлөгчийн газруудыг бид нар бий болгож эхэлж байна шүү дээ. Тэгээд энэ хүмүүс бол зүгээр татвар төлөгчдийн мөнгөөр амьдарч байгаа биш. Харин татвар төлөгчдийн мөнгийг тэр орлогыг нэмэгдүүлэх ажлыг хийдэг, тэрээр ажлынхаа дүнг тавиулдаг хүмүүс гарч ирж байгаа. Тэгээ мэдээж хэрэг төсвийн нөхцөл байдал амаргүй байсан учраас бид нар бол гол зах зээлүүдэд онилж ээж тавьж штэ. Энэ бол эхлэл. Тэгээ цаашаа энэ үргэлжлээд явах штэ. А хувийн салбар өөрөө дангаараа энэ бүгдийг хийгээд явна гэдэг бол маш хэцүү байхгүй юу?